Оюуны үрдний засгийн газар 200 өдрийн ажлын тайлангаа танилцуулсан. За тэгвэл толгох даргатай ардчилсан намаас засгийн газар цаашид авч хэрэгжүүлэх ажлын талаар тодорхой мэдээлэл өгөөгүй гэж үзлээ. За ийм толгох даргатай ардчилсан намаас эдгээр асуудлаар ерөнхий сайдтай санал солилцох үзэлтэй хүрвлээ. Яаж одоо эдийн засгийнхаа аюулгүй байдлыг баталгаажуулахын иргэдийн цалин орлого муудаж чинь энийг яаж өсгөх юм гэсэн талаар тодорхой арга зам юусоо харагдахгүй байна. Тийм учраас манай Арслан нам бол үндэсний хэмжээний нам. Асар их туршлагатай боловсон өвчний нөөц сайтай эдийн засгийн бизнесийн одоо чиглэлээр мэрэгсэн хүмүүс ихтэй учраас бид нар Монгол улсын ерөнхий сайдд хандаж уулзалт хийх хүсэлтийг хөргүүлж байгаа маа. Эхний ээлжинд бол уулзна, мэдээлэл авна. Тэгээд цаашдаа бол энэ эдийн засгийн сэргэлтийг баталгаажуулах чиглэлээр одоо өөрсдийн саналаа өгөх болно гэдгийг бол хэлэх хэрэгтэй байна. Төрийн албаны туршлагатай эдийн засгийн мэдлэгтэй маш олон боловсон өвчнөдтэй ийм нам. Тийм учраас энэ боловсон өвчнүүдэд ашиглаад ажлын хэсэг байгуулах гэж туршлагатай хүмүүсээр энэ хүнд үеийг яаж даван туулах вэ? Арга замуудыг судлаа гаргая. Тэгээд энэ засгийн газарт санал болгоё гэсэн ийм чиглэлээр ажиллаж байна. Мөн өнгөрсөн 7 өнөрт тулах даргатай ардчилсан намаас цогтгорол даргатай ардчилсан нам болон бусад жижиг нам эвслүүдийг нөхөн сонгуульд хамтран оролцохыг уриалсан. Ардчилсан нам дотооддоо бичиг солилцож асуудлаа хэлэлцэж байгаа гэдгээ мөн мэдээлэл өгөхөөр хэлсэн юм а.